За. Би өнөөдөр ажилдаа хоёр хүнтэй. Тэгэхдээ би дундуур нь юу авчихсан байхгүй юу? Гуашаны цаг авчихсан байхгүй юу? Тэгээ би ингээд сая ингээд босоод усанд орчоод бодлоо. Би ингээд head spa за юу. Ингээ орон дээр хэвтээд үсээ яадаг. Тэр тэгээд юм гуаша лифтинг байхгүй юу? Тэгээд би бодлоо. Яагаад би ингээд тэгж гоё гуашанд хэвтчихээд араас нь хүн авч байгаа юм болоо гэв. Би бүр яаж байгаа юм болов? Би одоо ингээд нэг гоё усанд ороод тэг яг эхний хүнээ хийчихээд л дундуур нь гуаша руугаа яваад head spa руугаа яваад тэгснээ дахиад хүнтэй. Уг нь ингээл тэгж гоё хэвтчихээд л ингээл май баярлалаа гэл гэртээ ирээд хэвтмээр байгаа байхгүй. Гэвч би алджээ. Би ямар ч аймар бага будаад явна. Ажил дээр байна. Тэгээ сая энэ хумсыг будчихлаа. Тэгээд одоо би нөгөө head spa гуашаны цагтай штэ. Тэгээд тэндээ очиноо. Тэгэхдээ би сая тоогноосоо хоцорсон болохоор тэгээд такси дуудсан. Тэгээд такси яг цагтаа очих уу мэдэхгүй байна. Гэхдээ найдаж байна. Өнөөдөр аймар завгүй байх нэ. Тэгээд тэндээсээ гүйж гарч ирж мэрэл. Гялс ирж хүнээ хийж мэгээл. Тэгээд харж мэрэл. Завгүй байх би дуртай л даа. Гэхдээ ийм сандруу завгүй байх хамгийн тэнэг гэдэг. За, би сая гуашанд ороод яваад ирсэн. Уг нь тэгээд гоё будахгүй байя гэсэн чинь ардаа хоёр хүнтэй болохоор тэгэл үрж мөрөхөд онцгой ш. Тэгээд жоохон крем түрхсэн чинь шууд будаад явчлаа. Яг гуаша хараа. Яг өглөөний түрхсэн юмнуудаа би дахиад түрхсэн байхгүй. Тэгэхэд бүр ийм гоё. Би тийм гоё контур зурчихсан. Look at this. Төмсөг. Яа, гэхдээ ингээ үүнээс цааш гуаша бол миний одоо ер нь бол Монголд яг нэг пудрын хор тайлах үйлчилгээ нэг юм байгаад байдаг шүү дээ. Тэр мэр бол юу вэ? Зүгээр гуашанд ор за юу. Нүүрээ сайхан цэвэрлээд гуашанд орох хэрэгтэй. Би үст аймар гоё болчлоо. Би маргааш сармусны хиймэлгэн. Тэгээ би бүр болно. Аа, миний дараачийн хүн нэг 15 минутын дараа ирнэ. Яг гоё амжлаа ирж тэгтэл тийм гоё үйлчилгээ авчиж шууд харих хэрэгтэй юм байна. Ажиллахгүй. Гэхдээ би ажиллачлаа. Дараачийн удаа цаг авахдаа би гоё шууд харина. Шууд харихаар тэгж цагаа тааруулж авна. Ер нь бол perfect. Яа, би бүр анх удаа гуашинд орсон. Аймар гоё юм. Сая хүний дууссан. Аймар өлсөж байна. Одоо би нэг бургер идэж байна.. Саяны үнэ бодсноос хурдан дуусчлаа. Тэгээ яг хуу нөгөө нэг жоохон эрт ирж болно шүү гэж хэлсэн. Яг 20 минутын өмнө ирнэ гэж байна. That's good. Тэгээ би одоо юм ярьчид ямар ч нэг 30 40 минут чиллэрх юм байна. Энэ гар ингээ бумбадуулаад ийм болцсон. Гэхдээ бараг өвдөгөө. Тэгээ аав ээж энд ирсэн чинь ингээ ийм гоё мах чанадсан, бантан идсэн. Тэгээд жоох уусан. Манайх аав ээжийнхээс аймар ойрхон болохоор ингээ зүгээр дугуйтайгаа яваад ирсэн. Жижигхэн маань тас. За миний гоё ялгаж. Pretty girls walk like this. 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 Oh. One, two, three, go. All pretty girls walk like this, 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 this. Gosh, don't show me. Okay. Нэг тоол тоол. Okay, I'm just gonna play some Roblox. Бид нар гэртээ ороод ирлээ. Тэгээ сая аав ээжинд байхдаа одоо нэг сидр шиг юм уусан байхгүй юу? Одоо энэ дээр за нэг шил пиав шиг юм уусан байхгүй юу? Тэгсэн чинь хоёрын оронд бүр аймар сонин нойр хүрээд ах юм. Тэгээ манай нөхөр хамт House of Dragon тэр season 2 ч юм уу 3 ч юм уу алаад байна гэдэг байгаа байхгүй юу? Тэрийг хамт үзье гэж бодоод. Дээрээс нь өнөөдөр гуашаанд ороод аймар гоё болсон шүү дээ. Тэгээд нэг арьсаа гоё ялгасных залхуурахгүйгээр маска тавиад унтъя гэж бодож байна. Тэгээд гоё манай найз эгч зардаг байхгүй юу? Зараад байгаа байхгүй одоо шивэд. Тэгээд тэр эгчийнхаа маскыг рекламдангаа бас гоё гуашагаа рекламдаад аймар гоё хийсэн байхгүй юу? Тэгээд тэр гуашааныхаа үйлчилгээг бас хэлэнгээ нэг зоригтой гоё яриад reel хийж тавьж үздэг юм уу гэж бодоод хэрвээ би энийг тавьж чадвал миний анхны яриад ярьж хийсэн reel болно. Тэгээ одоо 0 орлоо. Манай охины өрөө. Hello, besties. She's just like candy. Энэ хараа нөгөө манай найзын хожсон нөгөө тоглоом шүү санаж байна уу? Хэрвээ та нар Grönland парк орсон гэдэг vlog үзвэл манай найз энийг бас энийг хожиж өгсөн. Where's the houses? I forgot where the houses are. Enrel, do you love me? Of course I do. Why is there an ambulance here? Prove it. Okay. I love you so much and I love you like infinite. Okay. Wow. My hair, my car flipped. За 0 гаръя. Тэгээд би reel тавьж үгүй юу гэдгийг миний Instagram руу ороод мэдээрэй. Kiss me. I love you. I love you. За босоод ирлээ. Тэгээд өчигдөр нөгөө маска тавиагүй за. Тэгээд буйдан дээр хэвтэж байгаад бүр тасраад өчигдөр илгэсэн гуашагаа ингээд дөхүүлээд манай гэрт нэг юм гуаш байдаг байхгүй. Тэрийгээ авчираад тийм гээд нэг иймэрхүү данзааны гээд нүүрийг жоохон илж байгаад би өөрөө ядраад тэгээ би тасраад тэг манай нөхөр миний будыг арилгадаг баатар болсон юм. Тэг ингээд cleansing water арчаад ирсэн. Тэгсэн чинь энэ орой ингээд Одоо би ярьлаагүй. Одоо би усанд орлоо. Тэгээ гарч ирээд гоё маск тавьчаад угаасаа будахгүй явна шүү дээ би нөгөө сормуусны эмнэлэг юм чинь. Тэгээ маск энэ тэр тавиад нэг жоохон гоё өглөө өдрийн skin care хийчихээд. Тэгээд хоёр хүүхдээ өвөө мэднэ өргөж өгчөөд хийм рүүгээ явъя. Би сая уснаас гарч ирээд тэгсэн чинь манай том өрөөнд аймар том алз явж байсан. Shit юм том алз. Би балконоос онгойлцсон. Тэгээ бүр ёо би чи аалз могойноос аймар айдаг. Тэгээд хоёр хүүхдийнхээ хажууд орилж айгаад би бүр. Юу болов сая? За одоо үсэндээ. Юм юмаа түрхчихээд тэгээ би юу яана? Нүүрэндээ маск тавьчаад тэр хоорондоо хувцас сонгож өмсөөд тэгээд ер нь бол бараг будахгүй, угаасаа будахгүй сормуусны хиймэлэх болохоор. За тэгээд энэ ингээд Ладорын ийм serum, энийг одоо ямар ашигтай би мэдэхгүй байна. Тэгэхдээ дуусгана. Тэгээд ямар ч надад үр дүн мэдэгдэхгүй байгаа. Бас ямар ашигтай гэж би яг санахгүй байна. Яагаад би авснаа ч би мэдэхгүй байна заяа. Miss Gold-ийн санал болгоод байсан юм хуйхны treatment байхгүй. Тэгэхдээ яг Miss Gold-ийн яг тэр хэлсэн нь бол биш. Тэр нь тус тус байхгүй. Тэгээ би зөв төстэй авчихсан, яг нэг юм авах би хөдөлцөөс болохоор. Тэгэхдээ яг тэрийг ирэхээр бас авна. Тэгэхдээ энэ бас яг зүгээр л юм. Ингээд хуйханд л түрхэх юм билээ энийг бас. Тийм массаж. Гэхдээ нөгөө нэг би урт хумстай болохоор юу юм бэлээ, бас үсээ ингээд нөгөө хуйхаа ерөөсөө маажихгүй угааж чадахгүй лээ. Ингээ маажихгүй угааж чадахгүй лээ ерөөсөө. За нэг иймэрхүү данзааны ямартаа ч. За тэгээ ямартаа ч нүүрэндээ түрхэх юмаа түрхээд үсээ чадвал жоохон сэнстэй янзлаа. Тэгээд явцгаая. Миний үс тэгэхдээ нэг юм сонин байгаа, зөнгөн сонирхолтой байгааз. Тийм дээр үеийн яг нэг юм just for a 10 minutes challenge хийхээр юм шиг дээр үеийн үс шиг харагдаад байх юм. Yeah, see ya. За тэгээ химийн эелэгчээд найз эгчтэйгээ уулзаад тэгээд намайг дайлсан. Тэгээ би төлсөн. Ямар ч ойрд ингэж гараг амар гоё байсан. Бүгдээ амар гоё амттай. Жинхэнэ cheers. Бид хоёр эдсээр уусаар явж байна. Миний сормуусны юм ийм хөөрхөн орсон.